1 2 1 2. За, сайн байна уу? За, 1 чеклээ. 1 1 1 2 1 2 1 2. За, сайн уу? Сайн, чи сайн уу? За, би сайн байна. За, бүр дагуулаа бүр мангар хол хүрээд ирлээ. Манай Бози Entertainment гэж бас чанга явж би бас яаж байгаа дандаа өглөө үүрээр зураг авалтанд гараад шөнө болтол явдаг хэлэхөө. Аа, өмнөх дугаар дээр хоёулаа нэг ярьж ирсэн шүү дээ. Дараагийн дугаар дээр дэлхийд бараг нэг гэж хэлж болохоор машин танилцуулна гэсэн. За, энэ дөрвөн машины за Porsche нь бол биш болчлоо. Аль нь болж таарав? За, энэ миний ард дөрвөн машин байна те. Ерөөдөө автоартын хамт олон яг гар бие хийж одоо оролцож хийсэн, угсарсан, тоноглосон ийм машин байна. Өнгөрсөн жилийн манай тоноглож хийсэн Ford Raptor автомашин. За, тэгээ Jeep Gladiator, энэ бас манай үйлчлүүлэгч хийсэн машин байна. За, хажуу талд манай өмнөх дугаарын гарсан Porsche байна те, Cayenne. G-классыг яг ингэж буюу одоо бидний хэлдгээр шинэ загварын буюу 463A гэдэг ангилал загварын G-классыг яг ингэж full off-road болгож тоноглосон G-классыг бид нар олж хараагүй л дээ. Тэгээ энэ талаар багийнхантайгаа ярилцаад ерөнхийдөө бол бараг 2 жилийн өмнөөс л боддог л байсан. G-классыг ингэж гоё янзлах юмсан ингээд. Тэгээд энэ санаагаа ингээ багийнхантайгаа ярилцаж байгаа бас бид бас боломж гарч ирсэн. Юу гэхээр манай дээр бас манай нэг customer маань манай дээр хүрч ирээд би ингээд G-классаа 494 шиг юм өндөр болгож болох уу гэдэг ийм асуулт ирсэн л дээ. Тэгээ бидний болохоор юу вэ гэхээр автомашин тоноглол гэдэг нь өөрөө маш их цаг хугацаа гардаг тийм ажил. Тэгээ бид нар болохоор окей, машин чинь бол өндөр болоход асуудал алга амархан. Харин хэдүүлээ нийлээд илүү гоё G класс хийе тийм off-road G класс хийе гэдэг саналыг нөгөө талаа тавиад хоёр талаасаа зөвшилцөөд бид нар үндсэндээ 3 сараас эхэлсэн ажил. Сар гарангийн хугацаанд машиныхаа концепцийг гаргаад тоноглуудаа захиад тэгээ сүүлийн 2 сар хугацаанд нь яг энийг хийж эхэлсэн. Машины маань онцлог бол мэдээж G класс дээр би байсан болохоор бидний хувьд аягүй дуртай. Яг тэр автоартаа өөрөө сүүлийн 5 жилийн хугацаанд G классын тоноглуудыг бол маш эрчимтэйгээр хийдгийг бол манайхан бол мэддэг болчихсон байгаа л даа. Тэгээд гэсэн хэдий ч нөгөө нэг ч оффроуд загвар хийгээгүй байхгүй юу. Тэгээд Instagram, Facebook-ээс ч гэсэн ингээ хайж байхад ерөөсөө байдаггүй те. Яг шинэ загварын G классыг оффроуд болгосон шийдлүүд ерөөсөө байдаггүй байсан болохоор бидний хувьд аягүй гоё санагдсан. Тэгээ энэ машинаа хий гэдэг байдлаар шийдээд ерөнхийдөө хийгээд дуусчихлаа. Тэгэхээр анхдагч болж байна уу те? За, ер нь бол яг хуу тийм гэж хэлж болно. Яг тэгэхээр бас яг заавал нүдэрээ хараагүй гэхээр анхдагч хэлэх юм цааш юм тий. Тэгээ ямар ч байсан яг манай шигийн тоноглолтой яг шинэ загварын юм оффроуд тоноглолтой G класс л одоогоор Facebook, Instagram, social media бол харагдахгүй байгаа. G класс чи өөрөө. Ерөнхийдөө хатуу дуу шүү дээ. Оффроуд зам дээр. За, энэ машины хувьд тэр хатуу байдлыг яаж арилгасан бэ тэр? Хатуу явдлын хатууг. Тийм. За, нэгдүгээрт <coughs> машинаа бид нар энгийн G классаас нэг 12 см илүү өндөр болцсон байгаа. А тэгэхдээ бид нар G класс бол ихэвчлэн 20 инч ободтой байдаг. Бид нар өөрчилж 18 инч ободыг тавьж өгсөн байгаа. А дугуйн дээр бид нар 35 инчийн дугуй буюу 4:4-тэй адилхан хэмжээний дугуйг тавьчихсан байгаа. Тэгсэн идэж 4:4 бол 22 инч ободтой байдаг. Энэхүү машин маань бол 18 инч ободтой ийм байгаа. А дээр нь дахиад бид нар илүү өндөр пүрш тавихдаа илүү явалттай зөөлөн пүрш тавьсан. Тэгснээрээ гарсан үр дүн бол машин бол бартаа замд бол энгийн G классаас хамаагүй илүү зөөлөх явдалтай, тулах сайтай тийм болж байгаа. Одоо доод эд ангиудыг сольсон биш үү те? Тэр нь одоо бүх өөртөө ирдэг стокуудын бүгдийг болиод дандаа шинээр хийсэн гэсэн үг. За, мэдээж зарим сэлбэгүүдийг бол шинээр сольж байгаа. Зарим дээр бол бид нар жоохон custom ажлуудыг хийж байгаа. Тэгжээж автомашин маань яг юм өндөр болж байгаа. За, тэгээд бас энэ удаад бол хийсэн торгонуудаа бас ярьж өгье те. Юу тавьчих гээд. За, машин бол мэдээж нэг энгийн G класс 12 см илүү өндөр болчихсон байгаа. Тэгээ үүнийгээ дагалдсан явган анги бол бүшнүүдийн аморсатор бүшийн custom ажлууд болоо шинээр сэлбэг захиалга ажлуудыг хийчихсэн байна. За, урд талаас эхэлье машиныхаа. Урд талдаа бид нар чинь за нэгдүгээрт нөгөө G класс гэдэг машин чинь бартаа зам руу ороход бас тохиромжгүй байгаад байдаг. Яг үнэнээ хэлэхэд. Яадаг вэ гэхээр гэнэтийн саар бэрхшээл эрэг жалга чулуу ч юм уу гараад ирэх юм бол хуванцар гүүпнийх нь ард нь шууд радиатор нь байдаг байхгүй ямар ч хамгаалтгүй. Тэгэхээр юу хэлэхэд нөгөө гэнэтийн юм шууд машин руу ороод нөгөө машин зогсох тийм эрсдэлтэй. Тийм болохоор бид нар автомашиныхаа энэ винчний ард талд нь маш нэлээд том хэмжээтэй төмөр энэ каркасыг зангидаж хийчихсэн байгаа. Радиатораа хамгаалсан. Радиатораа хамгаалсан. А урд талдаа бид нар <coughs> Warn-ы одоо 12 тонны жинтэй Evo гэдэг загварын нано олстой винчийг тавиад өгсөн байна. За, дээр талдаа бид нар bull bar-ыг нэмэлтээр тавиад өгсөн байна. Капотон дээр тэр зүйл бол хүмүүс аягүй асуугаад лээ. Энэ болохоор hijack юм уу? Тий, яг буу гэж асуугаад лээ тий. Hydra hijack-ыг бид нар тавьж өгсөн байна. За, дахиад өөр чинь машинаа бол илүү за 35 инч обод тавьчаад ард талдаа болохоор бид нар нөгөө 35 инчийн дугуй тавьчихсан болохоор бас яг адилхан ард талаа запас дугуй тэгж үүрэх хэвээр. Аа, тэгээд 4-4-ийн суурьтай адилхан хийцэлтэйгээр гэхдээ яг custom буюу 18 инчийн обудан дээр 35 инчийн дугуй угсарснаар энэ custom дугуйны суурийг ард талдаа хийж өгсөн. Тэгээд энгийн G класс бол хойд талын зөвхөн багажин дээрээс дугуйгаа үүрдэг бол энэ дугуй үүрэгч болохоор багажин дээрээсээ болоод нугасан дээр давхар үүрдэг. Ийм давуу талтай бас илүү ачаал багасж байгаа. За, тэгээд нэгд custom хойд талаа дугуйны суурь хийчихсэн байгаа болохоор бид нар бас ARB-гийн 8 тонны татлага ард дотор нэгээд өчгсөн. За, мэдээж бас бээлий хэрэгтэй болохоор бээлий, Warn-ы бээлий хийгээд хажуу талд нь American Magic Light-ийн гарч идэнг хийчихсэн байгаа л да. Тэгээд машины хөмсөг бол одоогор жоохон нэмэлт spacer маягийн юм хийчихсэн байгаа. Явандаа бид нар бас карбон хөмсгөөр солихоор шийдчихсэн байгаа. За, хажуу талдаа бол мэдээж AMG-гийн андан хийчихсэн байна. Тэгээ AMG-гийн андангаа бид нар энгийн 63-ыг бодох юм бол илүү дээшээ суулттайгаар гэж угсарж өгсөн байна. За, тэгэхээр дээд талдаа бид нар тавцан ачаа байгаа. Тавцан ачаараа бид нар мэдээж хүмүүс ачаа тавина те. Тавиад урд талдаа бид нар зориултын карбон энэ юуг суурийг урд талаа тавьж өгөөд үндсэн нийт байгаа энэ гэрлүүд нь болохоор бүгдээрээ KC брендийн гэрлүүдийг бид сонгож хэрэглэж байгаа. За, тэгээд bull bar-н дээр хоёр гэрэл нь болохоор автомашины ойрын гэрэлтэй хамт тусч болдог те. Энгийн буюу замын төлөвөнд оролцохдоо асааж болдог driving light-ыг тавьж өгсөн бол дээд талын байгаа дөрвөн гэрэл маань болохоор үндсэндээ гурван төрлөөр асаж байгаа. Тэгээ одоо байгаа яг асцсан байгаа шар нь болохоор элстэй болон манатай үед зориулсан тусгалтай. Хоёр захын гэрэл нь болохоор хоёр хажуу талаас нөгөө мал амьтан гэнэт гараад ирдэг те. Тийм байдлаар тусгалыг нь илүү тааруулж, дээр нь ойрын гэрлийн тусгал дээр хүч өгөх байдлаар хамт. Шийдэж өгсөн байгаа бол голын хоёр байгаа бөөрөнхий гэрэл нь болохоор холын гэрлийн яг дээд талд нь зориулж тусгалтай хийчихсэн байгаа. Сүүлийн үед трендлээд байгаа Starlink-ийг машиндаа тавьж өгсөн. Тэгээ Starlink-аа манай Bemba Dog гэж нэрлэдэг. Найзаасаа аваад тавьсан. Тэгээ Starlink-аа тавьсан чинь бас нэг юм дээр болохоор машины өнгөн дээр нь цохихгүй байсан цагаан өнгөтэй. Тэгээ бид нар машиныхаа анх концепцийг гаргахдаа олон өнгө холихгүй буюу ерөөсөө цул хар өнгөн дээр зөвхөн orange contrast өгнө гэж байдлаар шийдсэн байсан л та. Тэгээд Starlink-ийнхаа гаднах хүрээг нь бас custom-аар будаад хар өнгөөр тавьсан чинь аягүй цэвэрхэн болж илээ. Тэгээд дээр нь дахиад бид нар ард талд нь box тавьсан байгаа хайрцаг. Тэгээд энд болохоор загасны уурга буюу тэгээ загасчлалын байдлаар ингэж тоноглож өгөөд бэлтжчихсэн байна. Хоёр хажуу талд бас канистр тавигээд. Тэгээд одоо битүү 10 литр жин хийх юм уу те? А тийм гоё түүхтэй. Юу гэхээр канистр тавих ерөнхийдөө шийдсэн. Тэгээд яг хэрэглээ талаасаа гэхээс илүү бас үзэмж талаасаа гоё юм байлээ те. Тэгээд бас ер нь юунд хэрэглэж болох уу гэж бодохгүй юу. Яагаад тэгэхээр Монгол орн ч одоо 365 сум чинь бүгдээрээ бензин колонктой болцсон. G класс руу бензиний хувьд нэг зарцуулалт багатай машин. Тийм болохоор бензиний биш арай өөр байдлын хэрэглээний канистр байлаа гэж бодоод бид нар бас тусдаа канистр захиж аваад хром канистр. Тэгээд дээр нь gin tonic гэж биччихсэн байгаа. Тэгээд 10 литр gin нэгэд 10 литр tonic хийх тийм зориулттай байхгүй. Соруул нь хаагуур орох юм. Соруул нь хаагуур орох. Соруул нэг гүйз рүү ороод саламт руу ороод ирсэн байна. Тэгээд яг хөдөө явж байгаа тохиолдолд нөгөө хажууд талд сууж байгаа хой сууж байгаа хүмүүс гуурс явж байгаа байхгүй. За тэр маазар гайгүй. Тэгээд машинд болохоор бид нар түрүү нөгөө оффроудын винч тавьсан болохоор дагаад нөгөө сүх хэрэгтэй, хүрз хэрэгтэй гэж бодсон. А тэгээ яг оранж өнгөтэй сүх хүрз хайгаад үндсэндээ энэ машиныхаа машинаа тааруулах гэж дөрвөн удаа хүрз авсан. Тэгээд хамгийн сүүлд нь Fiskars брендийн Польшийн брэнд, Европын брэнд Fiskars брендийн сүх болоод хүрзийг хоёр хажуу талд зоогоод өгчихсэн байгаа. За тэгээд мэдээж бас шавар суучих юм бол нөгөө шавраас гаргадаг гаргагч буюу бидний хэлдгээр нөгөө Max Trax гэж хэрэгтэй те байх хэрэгтэй. Тэгээд бид нар яг машиныхаа өнгөнд зориулаад юм хар өнгийн шавраас Max Trax хийгээд босчихсон байгаа. За тэгээд энэ бүгдээ хийгээд дуусгах чинь машин маань өөрөө нэг 170 80 орчим килограмм илүү хүнд болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ жингээ бид нар их баг болох машиныхаа моторын хүчийг нэмсэн. Тэгээ моторын хүчээ бид нар нэмэхдээ Германы DT Systems буюу дэлхийд яг chip tuning-ээр номер 1 компани. Яг Made in Germany бүтээгдэхүүн хийдэг DT Systems компанийнхаа моторын компьютер болоод хаазны компьютер хийж тавиад өгчихсэн. Ингэснээр энэ машин маань энгийн G500-аас илүү огцом хүч авалттай бөгөөд морины хүч нь нийт 420-оос 510 морины хүч болж нэмэгдэж байгаа. А тэгээ шулуун зам дээр бол эко горимтой буюу илүү бага иддэг тийм горим бас байгаа. Тэгээ гар усан дээр бас давхар холбогддог болохоор удирдахад аягүй хялбар л та. Одоо хот дотор бол шаардлагагүй тэр хүчийг хасаж штэ. Тийм хүч нь хасаад бүр энгийнээс ч бага иддэг болох 1 литр гарan бага иддэг чинь байх боломжтой. Тэгэхээр энэ чинь зөвхөн G class гэлтгүй бусад бас өөр машинууд дээр бүгдээр таарна. Тийм захиалаа авч тийм яг тухайн машинд нь зориулаад. Аа. Автоарт ер нь цаашдаа ер нь бол ямар л бол ямар машин дээр юм тюнинг хийх бололцоотой болсон гэсэн үг үү? Яг ер нь угаасаа бид нар хоёр одоо эргээд бодох юм бол 10 жилийн өмнөөс 10 бараг 4 жилийн өмнөөс бид нар яг бас л хамгийн анх л Toyota Chaser одоогийн дрифтийн машинууд те Dragon-ы машинууд дээр Япон улсаас тоногнуудыг авчирч ирээд угсраад явж лээсэн л та. Тэгээд автомашин тоноглох нь болохоор бидний хувьд яг үүнийгээ мөнгө олох хэрэгсэл гэхээс илүүтэйгээр илүү бидний хоббины ажил гэж эхэлж болно. Тэгээд энэ талаар энэ удаагийн орж байгаа машин бол түрүүний миний хэлдэг нөгөө сошиал медиа дээр ингэж тоноглосон оффроуд G500 байхгүйсэн бас хийхэд нэлээд гоё байлаа. Бас аюу хэцүү байлаа. Гэтэ ямар ч лээс манай багийн залуучууд бүгдээрээ сүүлийн 2 сар нойр холгүй явж байгаа нэг ард нь гараад дууслаа да. Аа явдлын хувьд хэр болсон бол сая Бартаа замаар нэлээд явж үзлээ шүү дээ. Мэдээж туулах чадвар бол хамаагүй сайжирсан. Энгийн G-гээс 12 см илүү өргөн болчих, өндөр болчлоо тий. 8 см илүү өргөн болчлоо. Урд хойдолтой хамгаалалт хуудастай болчлоо, тийм ээ. Дээр нь дахиад энгийн G бол ерөнхийдөө 20 инч ободтой байдаг. Энэ машины хувьд 18 инч обод дээр илүү том буюу 4.4-тэй адилхан 35 инчийн дугуй тавиад өгчихсөн болохоор дээр нь дахиад пүршний хувьд илүү явдалтай зөөлөн пүрш тавьсан болохоор машины хувьд илүү зөөлөн явдалтай болсон. Гэрэл ерөөс айгу сонирхолтой болдгоо. Гэрлийн тусгалыг харж чадахгүй. Нэг нь шөнө болцсон юм чинь. Тэгээ бас KC брендинг гэрлээ бас үзье. Тэгээ. Окей. Тэгээ машинаа эргүүлчих. За. Асалтынаа сонсч. За, гэрлээ шалгах идэх үү. За тэгээ. Одоо гэрэл айгу сонирхолтой болдгоо. За, одоо энэ өөрхийн гэрлээ эхлээд харчээ. За, өөрийнх нь ойрын гэрэл нэг иймэрхүү босож байгаа байхгүй юу? Аа. Тэгэхээр яг ингээ харах юм бол бас сайн харагдахгүй байгаа. За, ойрын гэрэл нь болохоор ингээ харах юм бол яг тийм тод харагдахгүй байгаа тий. Аа. Одоо хоёул өөрийнх нь холын гэрлээ тавьж үзье тий. За, ингээд нэг асж байгаа тий. Тэгэхээр нэг сайн харагдахгүй тийм үү? За, тийм бай. Одоо хоёул дээд нь driving light буюу нөө ойрын гэрэлтэй хамт хорч ажилладаг гэрэл гэсэн шүү тий. Тэгээ доод талын хоёр. Тэрийг асааж үзье. За. Оох. За. Хамаагүй тодорч байгаа. Одоо дээд талын гэрлээ асааж үзье тий. Пих. Тэгэхээр одоо ингээ харах юм бол түрүүн нөгөө харагдахгүй байсан гадар чинь бүгдээрээ харагдаад. Тэр нь гэрэл чинь илүү хоёр зах руугаа илүү өргөн тусч байгаа биз. Аа. Тэгэхээр яах зориулттай вэ гэхээр холын замд буюу хөдөө явж явах үед холын гэрэл дээрээ тавиад явуулснараа ойрын гэрэл нь илүү сайжраад холын гэрлээс чи илүү холын гэрлийн бүр илүү сайн тусгалтай болоо. Дээр нь хоёр хажуу талын гэрэлт нөгөө хажуунаас орж ирдэг гэнэтийн нөгөө мал те амьтан эсвэл юу эрг жалга ямар нэгэн саад саадыг илүү эрт харах аюулгүй байдлын үүднээс KC брендийн гэрлийг бид нар машин дээр тавьсан байгаа. Язтай. За, ерөнхийдөө нэг иймэрхүү байна энэ удаагийн машин дээр тэгээд ингэсээ дуусгах уу? Тэгээ. За, баярлалаа. За. Гоё гоё машин танилцуулсан. Баярлалаа. Тэгээд Bozint Time дээр залуучуудаас дандаа баярлж явдаг. А дээр нь автоартыг сонгодог, автоартыг дэмждэг, бидний бичлэгүүдийг үздэг, лайк, шеэр хийдэг. Та бүхэндээ маш их баярлалаа шүү. Тэгээд бас л энэ удаагийн бичлэгэн дээр бас гоё машин, бидний хувьд яг аюу гоё машин гэж өөрсдөө бодож байгаа. Янзалсан гэж бодож байна. Тэгээд яа нэг лайк, шеэр хийсэн хүмүүст зориулж автоартын нэрийн гарын бэлэг өгье те. Аа, nice. За, баярлалаа. За, бай өгшөө. Баяртай. Удахгүй тэгээд эргээд уулзъя да. Тэгээ.